орж ирээд сууч. За энэ л юм биш үү? За. За хамаар чинь. Яг уу 2.1-ийн сон. Тэгээ. Хурд хурд шахаа шахаа явчих. За. Метал уу арм бив? Метал. Йоо. Метал метал. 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 Хорхоггүй боодгүй. Боодг. Хорхог. Метал. Боодг. Ус уу пив уу? Пив. Ус. Чи. Ус. Пив. Гал уу мөс үү? Гал. Мөсөн зүгээр хаа. Гал. Мөс. Мөс. Цагаан сар уу шинэ жил үү? Шинэ жил. Цагаан сар. Шинэ жил. Шинэ жил. Шинэ жил. За зүгээр хямаа илгэний нөх шүү. Илгэний нөх шүү. Хям. Аа хям. Нөх шүү. Хям. Мото юу хаач ин гэсэн. За мото. Ирэл. Харч ингэс. Аа, мото. Аа, харч ингэс. Металлика юу? Мегадет. Металлика. Мегадет. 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 Металлика. Англи, Америк. Англи. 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 Америк. Улаанбаатар руу бичнэ. Улаанбаатар. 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 Аа, Улаанбаатар. Супермаркет уу, төрц үү? Төрц. Супермаркет. Төрц. Супермаркет. Супермаркет. PlayStation уу, PC үү? PC. Аа, PlayStation. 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 Сальвадор Дали юу, Ван Гог уу? Ван Гог. Ван Гог. Дали. Ван Гог. Ван Гог. Дүр арина юу сарантуу яг? Арина. Мэдээ сарантуу яг. Сара. Аа, сарантуу яг. Хоёлол мондог шүү дээ. Зарина. За. Айстоп у клик клик бум. Клик клик бум. Клик клик бум. Клик бум. Айстоп. А клик клик бум. За тэгвэл галсан сүхөө сосор барам уу? Галсан сүх. Галсан сүх. Галсан сүх. Сосор барам. Лимон сүх эй саунд уу? Лимон сүх. Лимон сүх. Лимон сүх. Лимон сүх. Лимон сүх. Нисван сүх хорд уу? Нисван сүх. Нисван сүх. Нисван сүх. Нисван сүх. Нисван сүх. Гравн клаун уу? Эй кул уу? Эй кул яа? Мэдээч гравн клаун. Эй кул. Гравн клаун. Гравн клаун. Эй кул гэж. Хөл бөмбөг сагсан бөмбөг. Сагсан бөмбөг. Хөл бөмбөг. Хөл бөмбөг. Сагс. Хөл бөмбөг. Галерей юу? Баар уу? Галерей. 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 Музей юу клуб уу? Музей. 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 Сонгодог уу джаз уу? Джаз. Сонгодог. Джаз. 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 Black Sabbath уу мотор гэдэг? Black Sabbath. Мотор гэдэг. Black Sabbath. Black Sabbath. Ozzy Osbourne уу Lemmy Kilmister уу? Ozzy. Lamb of God уу Suicide Silence? Suicide Silence. Lamb of God. Suicide Silence. Suicide Silence. Suicide Silence. Wacken or Woodstock? Wacken. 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 Woodstock. Wacken. Emo you goth? Goth. Emo. Emo. Goth. Hippie you punk? Punk. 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 Hippie. Hippie. Химнэл үү аялгаа юу? Химнэл. Аялгаа. Химнэл. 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 Стерео юу моно юу? Стерео. Моно. Стерео. Моно. Стерео. Дижитал уу аналог уу? Аналог. Дижитал. Аналог. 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 Амьд тоглолт уу бичлэг үү? Амьд тоглолт. Амьд тоглолт. Амьд. Амьд. За сүүлийн асуулт. Play time уу Coachella? Мэдээж play time. Play time. Play time.
Digital Play Town. За. Сэмэтэн оо Global of Clown хамтлагийнхан байна. За тэгэд манайх 6 сарын 9-нд Ганден Live House-д We Support тоглолт хийх гэж байгаа. Тэгээ We Support тоглолт нь болохоор альбом гаргах гэж байгаа хамтлагийг одоо хэвлэлтийн мөнгө ч юм уу эсвэл бичлэгийн мөнгөнд нь дэмждэг тийм тоглолт байгаа. Тэгэхээр 6 сарын 9-нд Ганд Live House-д уулзгаа. Тэгээ та бүхнийг биднийг дэмжээрэй гэж хэлж байна.